За, hi guys. Тэгээд өнөөдөр энэ бичлэг бол part 2. Өмнөх дээр болохоор энэ гарч ирсэн байгаа. Яг энэ гарч ирсэн байгаа. За, тэгээд одоо өнөөдрийн бичлэгээр part 2 гарч ирнэ. Yay! За guys, энийг тодруулж гэж битгий ойлгоорой. За, энэ болохоор юм бал шүү гэж бичсэн. Ойлгогдохгүй байж магадгүй. Энэ бас юм secret-тэй. Энэ гоё байгаас тэ. Blind bag. Blind bag гээд бас энэ төрлүүд байгаа. Ягаан, булбар, ногоон, цэнхэр тэгээ secret байгаа. Ер нь бүгдэнд нь secret байгаа шүү. За. Yeah. За, одоо задалцгаая. За, ийм төрлүүд байгаа. Комментэнд бичөөрэй. Бүчгээгээрэй. За, задлаа. Би хайчлаа. Йой. Аймар хатуу яач. А нээрээ бас би давхар бас өөр ийм зөвхөн ийм ганцхан биш олныг хийсэн шүү за дотор нь. Би гарцсан үгээс мэдж байгаа. За за. Ийм цэнхэр өнгөтэй гарч ирсэн. Гарч ирлээ. Яг цэнхэр. Энийг битгий та нар хар гэж хараарай. Энэ хөх өнгөтэй байхгүй юу? Хар юм шиг харагдаад байна. За, ийм дөрвөн өнгө гарч ирлээ. Харсан уу? Та нар? За за. Одоо ингээд дотор нь юм байхгүй. За за. Тэгээд миний бичлэгийг үзсэн бүгдэнд нь баярлалаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр bye bye.